хөөгдөж хөх тэнгэрийн ингээр зурайтсан хамаг ардынхаа ангайл гууг харацсан орнлоо зурай тууд байна. Монгол хүний сэтгэлийн хөөгдөж морин дэлэн дээр бадран мэндэлсэн хэмэр боссоо монгол түмний минь хөх талын уянг өрсдийн ингэрээр зурайтж байна. Зоны төгтөөс домог болон амьдсан гэрийн салхинд гэгдээгүй өнөртний түүхтэй. Бүрийн талын домог хөг болон гэшүүлж хөх Монголын тал минь өнөө бидний шүтээг. Эрхэм хүндэд зочид, эрхэм хүндэд батгарчуд та бүхэндээ өргөн барих хөх талын уянг хүндэтгэлийн доголдолд
Thank you.
ചെയ്യുന്നത് സജി ഭൂമിക ചാരകസിംഗ് നിർമ്മൽ ഭയാ
хэр гэдгийг урсан соц хөхнөр дөлгөхөй сэлмүүхэн татын элгэн дээр улс гөрөн минь цэцгэлмэ. Миний нутгийн хэрлэг минь ү төрийн хошуу шагналт ардын жүжигчин жанцнарын хөгжим Монгол улсын соёлын гавья сэтгэлдэн чүмпэрлийн саруулынгийн шүлэг хэрлэнгийн ай Батнарус сумын эмхтэй ан найрал. Thank you.
Утгын яруу дуундаа уяр чадууж суухдаа хорвоо гин хамгийн өндгийг хоёр хөнг чавцаар ирдэг хосгүй нэгэн овг Азийн чэжд ногтай. Монгол улсын урлагийн хуя зүхэлтэн шарвын зохиол хан хэдийн сүлдэд хуурийн аялгуу морин хуурийн цөөхөл. Thank you.
Дальше. Батрусами авиасан дэдни нерви. Thank you.
зэрэгтэй бийсэн нүүдэн сойны дуин ажилтан сүхуа бийн баяр зурга. Thank you.
Энхүү дуудамын бүнчнээ Монгол улсын соёлын төвийн ажилтан төгсөн жаргал энэ төгөлд автчд
Монгол Монгол Ахын өрөндөө дээлтэй Монгол төмний Абу их соёл дэлхийн өвийг тэргүүлж бие биегээ хүчтэй соёлын гоё зөвлөлтөнд бүр болсон энэ шүлэг Монгол улсын урлагийн гоё зөвлөлтөнд Балахч овийн хөгжим Монгол биегээ авьяастан бат суурийн баасан гонга
хамгийн хөгжим Монгол гоёд соёлын төрийн ажилтан Жаргалын мэрмэр туяа Сүхбаатарын баяр зун Төрөө давгийн сар заяа. Thank you.
Oh,
Thank you.
Thank you.
Усаа заяагаан шүтгэ нээгийн гэр затгайл маар бор хүн тавьдэн мэн хүний нутгаас уцмаар вэ. Thank you.
дүүрэн гучин жинэ Дурсан жин дурхтан бахтыйн гучин жинэ Хүс бийн оргэд хүтлэж Жигүүр хайрэсэн гучин жинэ Хүрэх одоо ирээдвийн үргэж жинэ Гучин жинэ Энэ сайхан амжилтаараа улстай Монгол улсын хошоо дарын соёлын төв мэдээлэгдэв. Энэ сайхан амжилтын гэж болсон энэ үндэс суваа мөн авиаснууд та бүхний нэрийн өмнөөс энэ бүтгэлийн давалтнаар олцсон нийт урд бүтээлчдэд халуун баяр хүргэж баяр хүргье үнэнээр. Дуусгүй ундрахтай, унасгүй сайхан залгаатай, дуугуурын үлгийн утагт Батар сум маань үй үйд, дөрүүн үйээр мүн энэ сайхан давалтанд гэр бүлээр мүн энэ сайхан давалтыг, энэ сайхан урлагыг бүлээн авч адар гадраас ажил тэмдэн дохсуулан хүндгэлтэйгээр хүрсэн ирсэн нийт уран бүтээлчдээ чин сэтгэлийн халуун баярыг та бүхнийг минь цаашдын уран бүтээлд өндөр амжилтыг хүсье та бүхнийг урлагийн энгийн дамбархан өрмөнхөд явах болтугай 40 гэдэг Баяр хүргэе. Энэ өдрөө сэтгэн урагшаа амттай. Яа. Өв уламжлал өргөн их түүхийн үнэт зүйл шингэсэн үндэсний урлагаа таниулах амгшил багтаар дүүрэн баяр наадам маань их орны маань дөрвөн зүг 8 зохис бүгд дэлгэрч айл өрх хүн бүрт баяр баясгалан эрч хүчээ бэлгэлэх болтугай гэсэн эрүүлэг өргөн төвшүүлье. Ингээд тохиолсон мөн соёлын байгууллагын үүсгэн үүсгэн 88 жил соёлын төв байгууллагын бүхэн жилийн ойн баярын хөх талын үеийн дахин сайхан тоглолтыг найруулан тавьсан Монгол улсын үндэсний урлагийн их театрын ерөнхий найруулагч Бүжигдэглээч Бүжгийн багш Монгол улсын Говьяц жүжигчин Алтангэрлийн Даваахуу багштай Нийт Батнарчуудынхаа өмнөөс, нийт нэгэн багштайхаа өмнөөс, энэ хурдсан нэг аяатчуудынхаа өмнөөс баярлалаа гэж хэлье. Рамон бид бүхний өмнө хүлээн авч ирсэн үе үеийнхээ дарга нар, үе үеийн одоо соёлын ажилтнууд, соёлын бит болон бит бус өв тэгчэд Ардын авиаснууд энэ соёлын 30 жилийн түүчээдэн одоо өртөөлөн авч яваа. Батнар усмын одоо соёлын салбарыг 700 жилээр ингээд цааш нь өргөжлүүлээд аваа явах ирээдүйн болсон хойч үеийн залуучуудтай бас баярлалаа. Та бүхэн маань өнөөдөр батнарчуудын бахархал ирээдүйн хойч үе юм шүү. Тэгээ энэ сайхан одоо үндэсний одоо өргөн их театр хамгийн тий чуулга мэрэгжлийн өргөн байгууллагатай хамтран ажиллахны хүчээ. За энэ соёлын төвөрт олон жил он удаан жил өдөртөж сайн сайхан авч явсан нийт өдөртгөө хамт олондоо нийт авиаснуудынхаа өмнөөс бас халуун баярлал хүргэсэн. Монгол улсын өмнө шинэ төрлийн соёлын төвийн эрх хүчтэй Монгол
Эрхэм хүндэтэй зочин төлөөлөгч та бүхэндээ